мас байхгүй. Одоо энэ сая цас орохоос өмнө хийсэн баг. Бүр солиулсан юм бүр. Үгүй, тан дээр энийг тань мэдсэнгүй шүү дээ. Одоо аль манай найз дээр өрөөд ирэх чи та ингэ байж миний ганц хүн ч айлд явдаг ах байна тий. Манай дэгийн ах чи одоо манай ретрогийн төөрсөөр төрөлтөө гэчээр. Тэгсэн байхгүй юу. Би нэг хүн явуулаад машин дээр гээд үзээд тэгэхээр яасан байна гээд. Тэгээ бохирдол бол аймар ихтэй байгаа юм байна. Тийм рүү энэ аргагүй. Тэгсэн энэ дээрээсээ үзэж байхгүй шүү. Сая манай механик үзээд тосгүй байна гээд одоо нэмж шít. Тааш тийм амар. За, энэ ер нь маслгүй болсон байна. Хар толгой ч байхгүй байна. Тэгээд дараа ингээд жоохон хаас шít аймар чарладаг байхгүй. Яг мотор тосгүй болоод тэгээд юм шүү дээ. Тэгээ энэ чинь уул нь тосгүй болохоор анхааруулах юм зүг гарч ирдэг үстэй. Ямар ч анхааруулах юм байхгүй явдаг байхгүй. За, асаач. За. Аа за. За, болоо. За. Асаагаад хөдөлдөг шүү дээ. Тэгээд хаас ингэнгүүт аймар өндөр хаас харагдаад байхгүй. Чарлаад. Ер нь бол цилиндрийн даралт нэлээ алдсан байна. Кольц бариатай байна л гэсэн. Аа. Масло идээд байгаа гол шалтгаан бол одоо энэ цилиндрийн даралт алдаж кольц хурууч зэрзээ муудсанаас болж байна л гэсэн. Одоо энэ тагаараа дээшээ масло цацаад угаар хаяад энэ чинь кольц бариатай байна гэсэн. Одоо энэ кольцны бариаг тавиулж тослогооны систем цэвэрлэдэг бодис одоо энэ хуучин маслон дээр нь хийх юм. Бензинд нь болохоор бензин системээ цэвэрлэдэг бодисоо хийгээд дөрвөн форсунк, бензин насос, банкны ус чийг түрүү полоо цэвэрлэдэг бодиснуудаа хийгээд одоо нэг 30 км давах гэж ирээд. Тэгээ маслаа асгаа шинэ маслан дээр одоо тэр кольц бэхжүүлэгч эрзээ сайн сэргээ зөөлдөг бодис өдр хийгдэх юм байна. Тийм л үйлчилгээ хийгдэх юм дээ. Тэгэхээр одоо миний машин ургаал явчихна шүү дээ. Хүч мүч гэж бол. Ер нь бол өөрчлөгдөнө. Би тэгвэл тос маслгүй давхиадсан юм. Тэгээ. Жоохон явсан бол нээрээ балархаар байна. Тийм, энэ чинь бараг нөгөө юу мотор цохино гэж байдаг шүү дээ. Мотор халаа шүү. Тий. А энэ нөө цэвэрлэгч нүү? Тий. Ой. За, энэ бензинээс шатах юу хүртэл ингээд бүх юмыг цэвэрлэх юм бодис байна. Петрол систем гэсэн. Тэгээ энийг одоо Ferrari шиг давхичих үү. Өөрөө Шумахер болоод. За, ямар гоё юм бэ. Би ч одоо хүү нэгдлээс ирсэн үе шиг л байх юм биш. Юмаа мэдэхгүй болоо. Үгүй, харин хэлэхгүй юу өчигдөр манай нэг найз дээр очиод хийгээд тэгсэн чи харин тан дээр хүрээд ирэх юм. Тэгээд манай Монголын рок pop таач салшгүй холбоотой хүн шүү дээ. Ретро гээд ямар гол хэтрүүлгээ те. Тэгэлгүй яах. Надаас бусд нь оролцсон баг шүү. Тэгээ миний нэг хамгийн баларсан зүйл нь гэх юм бол тэгээ ингэсэн байхгүй. Машинаа хөлдөөгөөд чи яг миний эд солиорлын үе байсан байхгүй нөө. Машинаа хаячихаад байрны гадаа хаячихаад тэгээд сахилгагүйдээ очихгүй. Тэгээд ердөөс машин асахаа болиол би чинь машин асаагч дуудсан чи браа чи болохгүй пуужин дуулах юм байна гэ. Тэгэл пуужин дуулаад. Тэгээ байхгүй. Батарей байхгүй болсон. Тэгээд сая энэ чи ямар ч тос мас л байхгүй ш тий. Аргагүй эзэн өөр юм арчаагүй яваад байгаа юм чинь. Хүнээр ярих юм бол наа энэ бол машин бол яг үгээ хэлж байгаа байхгүй. Заандаа больё гэл тий. Чамайг харин хэн наашаа яг явуулаад явуулваа гэдэг чинь тэгээгүй ингээ яваад исэн бол мотороо баллах нэ. Энэ нөгөө юу яаж вэ? Бурхан тэнгэр та бүдэрийг уулзуулчлаа. Бурхан тэнгэрийн элчин зуучлагч нь манай Отгон байж таарна. Тэ? Тэ? Захиулсан ингээд би энэ машинд аймар би өмнө олон машин унаж байсан. Тэгээд энэ машинд яг намайг яг зовлон үдчихсэн үед хажууд хамт байсан машин байхгүй. Тийм. Тэ. Тэгээ энэ машинтайгаа би бужигнууллаа штэ. Такси машинд явж мавал тэгэл. Өглөө нэг 4 5-ын азд гараал түгжрээ 8 хүртэл яваал тэгэл 2 цаг амраал хоол моолоо хийж хоол ч байгаа те дандаа гоймон идэнэ. Би ч тэ өөрөө гоймонгийн хүүхэд. Гоймонд аймар дуртай. За. Гоймон зоймонгоо идэхгүй бол ходоод үгүйлнэ. Заримдаа андаа нэг гоймонгоо идээч гээд. Цаанаасаа тэгэл. Энэ нэр шал өөр болж шүү. Өөрөөс орилохгүй. Тэг хамгийн гол нь хараа 70 милтэй дараа минийх ээрчдэг байхгүй. Хаас би зүгээр үл яргэлж яваад байгаа шүү дээ. Энэ гоё болчлоо шүү. Одоо Отгон битэр ярьж гялцах юм шүү. Машин Ferrari эзэн Шумахер болцсон тэгээд. <laughs> Михаэл Шумахер болцсон. Үгүй нэг шал өөр шүү дээ гэхээр. За таны ярьд үл гайгүй байдаг. Та чинь урлагийнхаа амираа нөгөө чиний танаа гэрт очисон шүү дээ. За тий. Око. Тэгээд нөгөө сошиал дээр тий найзыгаа чамдаа л таарчтэй гэж хэллээ мэллээ гэд. Угаасаа Око бүх найз нартайгаа тэгэлгүй яа тийм бэ наа чи. Биднээс тийш зэмлж байгаа л өнгө аясал юм байгаа бол тийм шүү дээ. Яг өөрийнх нь Тэгээд яг мэдээж сошиалын хүмүүс бол бүгд мэдэхгүй шүү дээ. Тийм шүү дээ, тийм шүү дээ. Яг нөгөө нийтийн сүлжээ болохоор найзууд хоорондоо ярьж байгаа юм аа ингэж чөлөөтэй яриа тавьчихсан хүмүүс жоохон буруу ойлгоод. Тийм шүү дээ. Тэгэхээр би Окоор яах вэ, найз нөхдөө бүгдээрээ л хэн хэн тэгж л байдаг шүү дээ. Ингээд тэгсэн, тэгээ ярьсан чинь харин. Үнэн, наа чи нөгөө хүний ярианы өнгөний хандлага гэж хэлдэг байхгүй найз нөхдөйгөө нэг хүн харин явуулмаар байна. Хэний замлангийн машиных нь тос мос нь ер нь юу болж байгаа юм үзээдгээ ч гэсэн. Бас. Наа чи за замлангаа боли машины нөө. Тий, машины нь үзээдгээ гээд. Машин бүр аймар байгаа юм. Тууд гаргал машин тийм бэ. Зүгээр хэрэглээ байгаа үстэй. Би чинь өөрөө их танхай бас нөхрөө бас хэрэггүй талтай юм шиг байна. Тайз майзан дээр тэгээд навсаасаа хувц мунартай гарна. Одоо урлагийн улсууд нэг гоо зүй гоо сайхныг түгээх ёстой. Яг үнэн, тийм үүрэгтэй. Тийм шүү дээ. Тэгээд соёлыг түгээх ёстой улсууд. Тэгээд чамайг тэрий чинь анхаарад бас хүмүүс гоё юу мó тэр нэг дэлгүүрт явж ирсэн үгүй юу? Тэ? Тийм шүү дээ. А Сокогийн тий Соко. Оо үгүй тэр чинь хүндүүгийнх баг. Тий. Тий нөгөө юуных го караоке чи аим манай Сокогийн байхгүй. Тий. Би тэр чинь тийм аймар юм өгнө гэж бодоогүй шүү дээ. Тийм. Аймар гоц. Манай Сок Одоо нөгөө алдарт пүүзийн өмсөө. Оо за. Тасархай пүүз. Алдарт пүүзийн өмсөөд гот юу машиныхаа хаазан дээр гიშээ. Харин тийм наа чинь. Тэгээ хамгийн гол нь нөгөө миний машины хааз пүүз хоёр зохицоод байгаа байхгүй. Үгүй энэ тэгэхдээ миний бодлоор энэ бодис аймар юм байна. Одоо хараа минийх 70 гараа явчихангуут дээрдэг байхгүй орилоод ингээд. За. Аа гээд байдаг байхгүй. Тэгсэн хараа юу ч байхгүй болчихлоо. Бензин рүү хийсэн бодис нь байна уу? Эсвэл та нэг мотор цэвэрлэгч гэдэг шингэн хийсэн шүү дээ. Тэрэндээ байгаад байна уу? Хоёуланд нь байна. Тий. Шал өөр юм хараа. Ямар ч чимээ энэ байхгүй. Наа чин тэр тос чин дундраад байна гэдэг чинь кольц чинь тэлж агших хөдөлгөөнөө хийж чадахаа байж байгаа байхгүй. Дутуу шатаад байна гэсэн үг үү? Тий, дутуу шатна тэрнээс чинь болоод тэгээ кольцыг чөлөөлж өгч байгаа байхгүй. Гэхдээ тэгээд энэ тэг би нэг юм асуу энэ өглөө ингээд өвөл мөвөл ч юм уу ингээд асаа штэ. Тэгэхээр ингээд дү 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 гэж дуугараад тэр юундаа байна? Тэр энэ дөрвөн цилиндртэй машин нэгээс хоёр цилиндр дутуу ажиллахаар тэгээд байгаа. Сэвчээ гэсэн үг үү? Аа свеча тэгээд тэр цилиндрийн даралт алдаж байна. Свеча бохирдож байна тий. Свечатай холбоотой. Харин тийм бага минийх форсунк. Одоо тэгвэл минийх бензин бага идэх юм шүү тэгвэл. Одоо бага идэн шүү дээ. За тоглолтод хэдэн дуу дуулагдах юм? Тоглолтод дуугийнх нь би сая зохиогоод яваад исэн чинь бараг 50 60 дуу зохиочихсон шүү дээ. Соло. Тий тэгээд сая тэрнээсээ нэг шилээж хилээд л нэг 15 дуу дуулахаар болоо. Сүүлдээ ч 12 болж хувираад янз бүр л болоод байна да. За. Тий. Тоглолтын билет гайгүй хүмүүс авч байна. Авч байна. Айгүй гоё улсууд чинь ямар гоё юм бэ? Одоо манайх ч одоо яг цэвэр сарын дараа боллоо шүү дээ. Тэгэхэд сая 7 хоногийн өмнөөс билетээ борлуулсан. Тэгээд бараг явчлаа шүү ер нь. За. Тий. Манайх чинь эрт бэлэн дээр үчи шахаад авчдаг гэсэн шүү дээ шахуулаад. Одоо олонгууд энэ чинь ингээл өөр аясаараа тэгэл бид нар ч гэсэн цаасан билет хэвлүүлэх шаардлагагүй болсон юм байна. Тэгэл онлайнаар тикет зэгмнээс ороод гоё суудлаа харж байгаа л. Тий. Манай төгсөө Око хоёр тэгэл тоглолтыг хийх гээл нилээ үзэж явах шиг байна бас. Тийм шүү дээ. Яа манай энэ отгоочин бол ерөнхийдөө одоо энэ миний тоглолтыг анх санаачилж тий. ер нь бол намайг төгс хүн бий болгож байгаа байхгүй. Яг үнэндээ тий. Олон найз нөхөд байгаа л тэгээд. Тэгээ манай отгоо маань ингээл санаачлаад ийм сайхан сэтгэлтэй ийм шавилхан биетэй бүсгүй тий. Муухан эр хүнээс маань хэдэн ч эр хүнтэй дүүцгүй юм тий. Баярлж байгаа найздаа. Ийм сайхан. Тэгээд яг гоо тэгээд олонныхоо хүчээр тэгээд би ч өөрөө тийм бас нэг өөрийгөө бодоод байсан. Тэгээд юу юм би ч одоо 91 оноос хойш урлагт явцсан. Одоо ч 2026 35 жил болсон юм шүү дээ. Машинуудаас хамгийн гоё надад пүрүүл санагдаад байна. Энэ машин чинь. Тий. Энэ машинаа тэгээ баллах шахсан байж тээ. Харин тийм ээ энэ чинь нөгөө аатай холбоотой байхгүй. Тий. Одоо бол юугаа болцсон тий архи. Йоо болцсон шүү дээ. Одоо би чинь болиод одоо бараг жил гэж удлаа ярьж байгаа шүү манай. Нэг сар хагас болж байна уу да. Аа за. Бараг 2 сар гарах гал явж байна. Ор тас уусангүй. Одоо тамхинаас бас болих гээд байгаа. Би одоо отгоол чи өдөр болгон загнуулна. Тамхиа болиач ааж миний үнэртэй болсыг яагаад чи гэнэ. Чи муухай өмхийл гэнэ. Би аргагүй шүү дээ тийм үү. Тамхинаас ямар өөдтэй юм үнэртэй тий. Тий. Бензинээ авчаад нэг үсэн дүүргээ хайч. Өнөөдөр нэг үсэн машинаа баярлуулчих тий. Тий. Ийм гоё биелсэн юм чи тий. Тий одоо энэ чинь ийм сайн байвал өшөө сайн удаан цэвэрлэгдэнэ. Тий. Тэгээ сайхан машинаа угаалгах чи энэ бас угаагааг бас асар удсан. Тэгээ бэлтгэлийн байраа. Аа нэгдүгээр эмнэлгийн тэнцээ нэг Joy студи гэдэг тийм манай нэг дүүгийн. Тэгэл 4 цаг тэнцэнээс цагаа авцсан тэгэл. Энэ бензинээ бүр шар асааж бүр хоослохгүйгээр дараагийн бензинээ хийгээл яваа. Тэгэхээр нэг 2000 км-д үйлчилнэ энэ. Дүүрэгч. 92. Аа. Нийлтэй яваад ээрэхгүй шүү дээ. Миний чинь ээрчдэг байхгүй ингээд. Аймар хар машин. Дизель машин шиг болчихсон. Харин Хибрид машин шүү дээ. Тэгээд жолооч нь аргагүй шүү дээ өөрөө. Бараг агрегат орохгүй. Би пүрүсэнд их ам сайтай байгаа. Энэ бензин багад нь тэгээд аймар тийм сэлбэг хэрэгсэл айгу хямдхан байгаад байгаа байхгүй хамгийн гол нь. Зөв. Тийм. Тэгээ надад хамгийн гоё би яг өнөөдөр бодит орчинтойгоо баймаар байх юм бол Приус л. Бензин багад яг аминд орсон машин байхгүй. За миний дайралтанд бол Отгоо маань гөөмийг хүрцэн. 20 цаас 30 цаас. Миний анд чинь. За чи дэлгүүр рүү ор гэд хүссэн юм аав гэд. Даварж байгаа юм чи би чи эрхлээч гэд. Хүмүүс өөрсдөө архи хундагалж өгчөөд ардуур нь хутга шааж байгаа юм шиг архичин гээд хэлждэг. Тэгээ одооны сүүлийн үеийн залуучууд гоё болчихжээ. Юу тэр юу яах? Архи дарж суух те. Бараг нөгөө хүнээ дайлчаад байгаа юм чинь. Харин тий. Алтан үеийнхэн бол жоохон бас эвгүй цаг үед л нэг төрсөн юм байл. Бүр энэ аймар хүчтэй байна. Миний зур 20 миль 30 миль дээр дөнгөж хаазаа авахад л орилждаг байхгүй гэл нэг. Тэр нэг одоо тэр эко гэсэн хэсэг доод тэр нэг үзүүлэлт байгаа. Тэр нь шууд улаан орчдөг байхгүй. Огцом өндөр хааз аваад. Тэгсэн ер нь хурд авахгүй. Авахгүй. Эко. Хүч байхгүй. Улаан руугаа орсон ер нь. Тий. Хүч гэж аймар та нар хардаа. Ээрж барихгүй байгаа байхгүй няраа. Ийм гоо. Пүү хүрээ. За баларцын бол. Нөө манай хурандаа найз нөгөө очроо сонсоод хурд хэтрүүллээ гэд манай ширүүн шүү дээ. Одоо тоглолт болох гээд гоё байна. Бүх юм хүмүүсийн сайхан сэтгэлийн үүднээс бүх юм туслаад отгоо бид тэр улсууд аймар тусалж байна те. Тэгээ тэгээ баярлалаа ямар гоё юм бэ. Окоод л баярлалаа. Харин тэр би Отгоодоос тэр цаг ямагт хэлж байгаа. Би заримдаа ээжээ гэж дууддаг шүү дээ. Мөнгөтэй бол харин тий харин тий ээжээ гэдэг шүү дээ. Тэгээ манай хүн бас ирж өө гэдэг. Харин тийм ээ. Юу ч дуу байхгүй байгаа байхгүй одоо. Би тэ албаар энийг онгойлгож яваад байгаа байхгүй сонсох гээд. Одоо хараа ингэхээр хараа одоо мэдэгдэн те. Нэг Тэр их чанартай байна л даа. Манай дүү дээр бас нэг аймар гоё юм билээ гэдэг. Манай дүү хэлчихсэн. Би нөгөө юу байхгүй нөгөө машин миний машин ч ил бүрээр байсан байхгүй. Машины дугуй хийлэгч мийлэгч тэгэл ёстой чирэгч мирэгч лаагүй оригч чирэгч мирэгчтэй. Тэгээ зуны гоё дөв дөрөв шив шин дугуйд муугатай байсан. Нөгөө би хамгийн сүүлд 10 хоног нь уусан. Тэгтээ бүгдийг зараад буцсан юм. Арай ч машинаа зарж байгаагүй байгаа байхгүй. Машин төрөөс үнэртэй ус мус ёстой бүх юм байхгүй. Яаж хүн ломбардан тавьдаг байсан бол одоо хичнээн хүн ломбардан Одоо бол гэхдээ гоё ууж муухгүй болоод ирэхээр гоё болж байна. Өө гоё одоо бүтээл ажил төрөл бодлоо. Би чинь сая уухгүй болчихсон чинь уухаа болиод би чинь сая отгоо маань сарын дотор бараг 7 8 дуу гаргацсан те цоошин. Тийм. Бодоод туурвал ар араасаа гараал хоолнд ороод одоо янзын Одоо хоол дийлдэхээ болж идэв шүү дээ аймар идэж. Сайн байж. Тий. Хуучин бол дээр үед бол яг нэг найз нөхдийн хэмжээд мэнэс нэг цугладаг шүү дээ уугаал те. Тэгэл явдаг гэсэн. А супер олон улсын хэмжээний мастер цолыг бол сүүлийн жил хагасын дотор хангачаад байгаа юм. А тэгээ уухаар эхнэр хүүхэд бас хэцүү байх л та. Тий яг нэг эхнэр хүүхдээ салчаад уусан баг. Салчаад уусан. Гудамжинд гарч ууж ирсэн. А тэгвэл бас өөр л юм байна те. Тий нэг уух шалтгаан бас гарсан л юм шиг байна. Тэр машин болцтой гоё байна энэ. За машинтайгаа хамт ингээ 22 тоглолттой байна. Мөнгөн цагаан мөнгөн саарал хүлэг маань ингээд бөхийн өргөөний гадаа эзнээ хүлээгээл. Энэ нэр шал өөр болж шүү. Хүч хүч нэр. Үнэхээр мэдэгддэм байна. Өөр юм байна. Nissan ямгаа хүртэл тэгээд машин бүр ухс ухс гэдэг. Харин тий жоохон хаас шихээр ингээд байгаа байхгүй. Усыгээд. Нэр та харалта ийм жоохон гიშгч тараа. Тийм байна. Тийм. За миний утас дуугарлаа. Энэ гэхдээ бүр арай л хүчтэй байна. Одоо Эрдэнэс дарах мархын бол алах нь шүү дээ энэгээр явбал. Энэ гэхдээ өөр юм аа. Шал өөр. Та тэгийн дэлгүүрээр хэзээ нээсэн юм бэ? Манай энэ одоо 5 6 дахь жилдээ Өө за. Корона болоод тэгэл манай энэ юу нээгдсэн. Өө за. Корона болоод ажил багасаад бидний ажил. Манай урлагийн гэхдээ хэцүү те. Яг хажуугаар нь ингэж юм хийхгүй л бол те. Дан урлагаар явна гэхээр. Тийм шүү дээ. Яг тэр урлагийнхаас би Дэгийг аймар хүндэлдэг шүү дээ манай. Өмнөд тий. Яг бор зүрхөөр явдаг байхгүй цаа чинь. Яг урлагаараа. Ямар ч бизнес хийхгүй. Тэ? Бас л хоншоор шүү тий. Зөвхөн урлагаар амьдрна гэдэг тий. Энэ нэр хараа бүр ийм биш хараа. Дээшээ ингэж яваад шүү хараа. Хаа шигээгөөж яхад. Инерцээр юм. Харин инерцээр миний чуужийг зуураа явдаггүй байсан байхгүй. Тэгээ хүн амьтан гар өргөн гол салганаад очсоор л урдуу бүг хүн аваад очиж гарч. Аймар гараад. Одоо зүг те. Одоо зүг. Одоо солиор болох нь шүү дээ. Сүлж тавихад. Одоо юу хийх юм? Тэгээ. Аа. Одоо юу хийх юм? Одоо тос шүүрээ солино. Шинэ тосоо хамгийн гол нь нөгөө юмнуудаа хийгээд тэгээд бас бодис хийнэ. Их юм хийх юм те. Гэхдээ энэ чинь хамгийн гол юм л байгаад байгаа байхгүй юу? Хамгийн аймар. Одоо бол Өнөөдөр тэгээ ийм гоё болгоцсон чинь машин угаачих. А тэгээ машина угаагаад хаялаа хамгийн гол өнөөдөр билет рүү амжих юм аа нэр. Маргааш явах юм уу? Үгүй одоо мэдэхгүй. Миний хөшөө маргааш явъя дөө. Үгүй сая зүгээр хаас жоохон өчүүхэн гişиг төдийл бүр ам нэг гэр лүүгээ яарсан нэг хоньны мөр байдаг шүү дээ тий. Тий. Амгаагаа авч яваад яг тэр байгаад байгаа байхгүй. Аймар хурдан давхиад авч. Аймар хүчтэй болчихжээ. Тэгээ хаяа тэр такси максид явахаар яг ингээ хүн авах гээд ингээ хаас шиг очингуул нээрэл яваад. Урдуус зүгээр нэг машин орж ирээд л хамж аваад авах явчихсан. Тийм. Одоо бол өрсөлдөөд алах юм шүү. Урд хойно оролцоод. Зөө зөө бүр тийм хүчгүй болцсон байсан. Харин тийм бүр явж өгөхгүй. Тэгээ сая жоохон гიშгсэн чинь л аймар яваад байгаа. Тэгээ тоглолтонд ороход тий тоглолтонд ороход бэлэн тэгээ бүхийн өргөөний гадаа машин маань хүлээгээд. Ааха. Мөнгөн цагаан саарал хүлэгмэн тэгэл. Тэгээ ах баярлалаа ямар гоё юм бэ. Сайхан сэтгэлд талархлаа. Окод л сайн баяр. Харин би Окодоо баярлаад яваад байгаа. Гайгүй газар гэж хийлгэе гэж ярьж байгаад авчирсан юм шиг байлаа. Тэгээ та ядж байхад ингээд таньдаг ах маань тааралж байгаа юм аа. Гоё юм аа баярлалаа. Отгоодоо баярлалаа. Инженер ахдаа баярлалаа. Ямар гоё хоёр ахдаа баярлалаа. Сайхан сэтгэлдэн тэгээд та бүхэндээ нэг тоглолтын урилга явуулнаа. За яах вэ? Машин сайхан гайгүй болоо тоглолт нь сайхан болоо тий. Тий тэгээд баярлалаа. Баярлалаа за. Яг юу хийчлээ чинь аймар нарийн юм яваад байгаа тий. Аа уучин тосонд нь бодис хийгээд 20-30 км яваад цэвэрлэгээ явагдлаа. Бензин системд нь бас цэвэрлэгээний бодис хийсэн. Тэгээ ирээд хуучин тосын шавхаад тэгээ шинэ тосон дээр нь койл бэхжүүлэгч гэдэг бодис хийлээ. Өө за. Энэ тэгээд хүч нь аймар өөр болж байгаа тий. Аа хүч сайжирнаа. Цилиндрийн даралт нь жигд болчихдоороо сайхан болчихж байгаа. Ер нь жилд ер нь ингээл нэг удаа цэвэрлүүлж болох юм бэ те. Өөр багадаа нэг тэгээд хоёр ч юм уу. Ер нь жилд багадаа хоёр удаа маслаа сольж явах хэрэгтэй. Энэ чинь миний чинь бүр өвөл асаад байж гэж дуугараад идэх байсан байна. Аа тэгээ бохирдолтой болоод ер нь дээр одоо дутуу ажиллаад байгаа. Нэг цилиндр тушаа ажиллахаараа тэг дуугараад байгаа. За ямар гоё юм бэ манайхан. Аймар Яаж ийн гинэ? Хүч аймар байна. За. Үу тэгээ аймар байна шүү. За. Тэр аймар мэдэгч тоглоомч үү. Тийм үү. Ямар гоё юм. За тандээ зөндөө их баярлалаа. За. Дүү тэгээд өөрийнхөө махан биеэрээ урилга өргөнө. За. За гарч байгаа дээр ч. За.